3. 2. 2. За, юу вэ, цаана Голомт талаас Энгүүлсэн байсаар байна. Улам талаас Sky байна. За, тэгэхээр одоо бидний 3 дугаар үе маань эхлэх гэж байна. Тэгээд 3 номерыг сугалсан хоёр багийн оролцогч нар маань нааш гараад ирье. Энэ бол Мөнх Эрдэнэ. Мөнх Баяр. Мөнх Баяр. Мөнх Хоёр тийш мөнх. зогсоорой. За чи за ингэж зогсож доо. За, тэгээд манай 3 дугаар үеийн маань нэр болохоор Ташаа гэдэг тоглоом. Энэ бол ташаа байгаа. За, тэгэхээр энэ үед маань юу болох вэ гэхлээр сайн. За, тийш явах. За, тэгээд дүрмийг танилцуулъя. Түрүүн хэдүүлээ нэг юм толгоонд тоглодог хоёрдугаар үедээ тоглож ирсэн тоглоомыг ташаандаа хийгээд тэгээд ухаагаа. Тэгээд ингээд зовлоод тэгэхгүй. За, яг вэ гэхээр энэ бол CD-тэй ийм Yo, байгаа. The thing goes skrrr. За, та бүхэн Voice Plus-ийн маань 3 дугаар шат үргэлжлүүлж байна. За, энд юу болж байгаа гэхлээр За, тэгээ та нарын харж байгаачлан бид нар энэ ингээд CD байгаа. Энэ CD-г тийшээ очиж ийшээ очиод ерөнхийдөө бол 3 минутын хугацаанд бид хоёр өрсөлдөнө. Тэгээд хамгийн хэн нь олон наашаа цаашаагаа CD-гээ ташааныхаа хөдөлгөөнөөр явуулж чадсан нь ялагч болно. За, эхлэх үү. Эхлэе. За. За. 3 2 2 1 1 явсан. За, нэг тийш ийшээ. Ээ. Үү. Үү. Удаан байгаа юм. Хоёр. Мөхөө болчих. За. За, манайх за, буцаа. А, oh shit. За, буцаагаад явуул явуул. За, аяа нөгөө тийш. Яваарай. Хоёр буцаад тийш дээ. Мөхөө эргүүл эргүүл. За, манайх бараг эргээ ирлээ дээ. Эргүүл. За, буцах уу? Оо юу юм. Хараа манайх одоо ингээд. За. Хөдөлчлээ шүү дээ. За. За, яа. Яа. Хоёр бол алдчих штэ гэж. За. За, буцах уу? За. За, буцаад за. За. Юу вэ? За, буцах уу? За, хэдэн минут болсон бэ? Шиг. За, жаарай. За. За, буцаад. Бид хоёр энэ чинь зүгээр чимээгүйхэн хамаг оноо гэж авч байна. Аа, барин шүү дээ юу. За. Яа. Хэдэн минут? За, одоо буцаая. За, нэг минут үлдсэн. За, буцаа буцаа. За. За, яа юм бэ? Яасан юм бэ? За, би явчихаа тий. Энэ жижигхэн байх хэрэгтэй болов уу? За. За. 8 6 5 4 3 2 1. Я. Яа. За, ингээд Voice Plus-ийн 3 дугаар шат амжилттай болж өндөрлөө ингээд манай Болд шүүгч болдсон маань мөнх хоёр бид хоёрын маань яллаа. Хичээлээ хэцүү байлаа. За, ингээд та бүхэнд Volume Plus Sky байлаа. Volume Plus Энгүүлэн Энэ байлаа. бол Voice Plus. Ту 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 ту.